дээрээ хийж болох, сэтгэл гаргаад хийж болох ажлуудаа бид нар бол хийж сурмаар байгаамаа. Өнөөдөр Монгол хүний амьд явах баталгаа алдагдж байгаа өвчлөл их байгаагийн учирсалтан бол бүгдээрээ энэ хуурамч юм, эсвэл энэ чанаргүй юм, эсвэл энэ орж ирж байгаа эмэндээ тавьж чадахгүй байгаа хяналттай холбоотой. Улсын хурлаар тэр хяналтын тогтолцоог бий болгоод эмийг эрүүл мэндийн яамал хяналтын авахын зөв зөвтэй юм. Ингэвэл өнөөдөр одоо мэрэгжлийн хүмүүс хяналтаа тавиад эмийг зарж борлуулах эрхийг олгох нь зөв юмаа гэж булаацалж байгаа. Мэрэгжлийн хяналтын газар дээрээс баг би авчинд хуульчлагдсан гэдгийг санаж байна. А өнөөдөр энэ одоо тогтолцоогооч бий болгож үйл ажиллагааг нь явуулж чадаагүй. Ингээ бүтэн 2-3 жил өнгөрцөн байх жишээтэй. Тэгэхээр бид нэр ер нь хүний эрүүл мэндэд ямар их хайхамжгүй хайн хандж байна гэдэг нь өөрөө ийм одоо их асуудал дагуулад байна. Тийм учраас энэ тогтолцоог нь одоо яг бий болгоод энийхээ дагуу энэ хүмүүсийн эрүүл мэнд рүү анхаарсан энэ одоо чиглийн ажлуудаа бол илүү сайн одоо хийж өгмөр байна гэж бодож байна. За дараагийн нэг асуудал бол би өртөө байнгын орон дээр ороод тэр бас эрүүл мэндийн амныхнаас суулжсантай одоо ер нь хэдийн хэмжээний им хурамчаар орж ирж борлож байна гэхэд ер нь бол 388 төрлийн им одоо судалгаанд бас тийм хурамч маягийн им орж ирж байгаа тухай бас яригдчихсан. Тэгэхээр энэ 388 төрлийн ийм юм хурамч байна гэдгийг мэдхгүй ард иргэд мөнгөө төлөөл өнөөдөр хоолныхаа мөнгнөөс хасаал эрүүл мэндийнхээ төлөө зориулж авч яана гэд хор авч уух эсвэл чанаргүй юм авч ууж эдийн засгаар өхөрх нь бол илүү их магадл өндөр байгаа учраас энэ асуудал дээр нэлээ хяналтын тухай хуулийн төсөлтөө бол нэлээ чангахан шиг ярьж энэ одоо хуулийн хэрэгжилтийг биелүүлэх тийм шаардлага байна. Аль аль талаас энэ асуудал дээр илүү их анхаарч өгмөр байгаа юм шиг санагдчихамаа. Тэгээд энэ бодлогын бичиг баримтын бол гаргах нь зүг байх. Тэгээд Монголд одоо бас олон сайхан одоо докторууд бас янз бүрийн эмийг гаргаад дэлхийн зах зээл дээр бас одоо судалгааныхны ажлууд үнэлэгдээд ингээд Монголдо энийг яаж үйлдвэрлэж хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал нь дэмжигдэж бас төдийлэн сайн явж чадахгүй байгаа юм шиг лээ. Тэгэхээр энэ бүтээлүүдийг бас Монголын хэрэгцээ шаардлаганд нийцүүлсэн үйлдвэрлэл үйлчилгээг нь бий болгоод явуулаад бас өгч юм бол олон хүнд бас хэрэгтэй арай өртөг зардал багтай тийм одоо сайн юм. За энэ хуулийг харж байна. Ингээд энэ дээр бол имийн зохицуулалт, им хангамжийн байгуулгын талаар л нэг ваахан юм ярьсан байна. Болсон хүчний асуудал, масуудал гэж яг имийн хяналтын талаар юу ч алгаа. Энийг одоо дараагийн